Өнөөдөр энэ одоо сайхан хоёр бат номыг бүтээсэн Бат Отгондоо баяр хүргэж байна. Номынхаа нээлтэнд урьсан явдал баярлж байна. За энд хүрэлцэн ирсэн бүх хүмүүст одоо баяр хүргэж сайн сайхан бүхнийг хүсэж байна. За миний хувьд бол Бат Отгоны Манлайлалын талаар хийсэн судалгааны докторийн диссертацийн 19-ний шүүмжлэгчээр баригдсан байгаа. Тэгэхээр юуны өмнө бол одоо энэ хүн одоо физикийн квант физикийн одоо мундаг одоо судлаач. Тэгээд энэ хүн бол яг энэ талаасаа менежментийн манлайллын судалгаанд орж ирсэн явдал бол онцгой байгаа. За нөгөө талаар энэ хүний ажил бол тийм логик сэтгэлгээн дээр тулгуурлаж бүх одоо судалгаа үнэлгээ дүгнэлтүүдийг хийж байгаа юм бол онцлог байгаа. За мэдээж тэр квант физик гэдэг түрүүнд хэлсэн тий. Яг тэр өөрөөр хэлбэл тэр өөрийн тэр шинжлэх ухааны онлын мэдлэгийн үүднээс энэ менежмент манлайллыг судалж байгаа нь бол их онцлог байна. Тэгээ би энэ хүний энэ бүтээлийг бол үтсэн анх 19 бүлэгтэй байсан. Намайг одоо уншихт бол энэ бүтээлдээ одоо над сэтгэлээ бичих өчөө гэж хэлсэн байгаа. Тэгэхэд 19 бүлэгтэй байсан. Одоо бол 2 бат болсон юм байна. 2 бат болж одоо гарчээ. За тэгэхээр энэ ажил бол үнэхээр одоо өвөрмөц одоо сайхан ажил болсон. Сая одоо танилцуулгаас бол маш тодорхой харагдж байна. А зөв ер нь бол энэ менежментийн Чингис хааны менежменттэй холбоотой бол олон одоо судлаачдын бүтээл байгаа. За ялангуяа би энд бол одоо Пүрүдөв доктор профессор Пүрүдовгийн анх бол нууц товчооны менежмент Чингис хааны менежментийн давчаа гэдэг бүтээлээ нууц товчоог судлаа. Тэн дээрээс одоо менежментийн ямар одоо ойлголтууд байна гэдэг нь анх бол одоо судалж гаргасан бүтээл байгаа. Манай одоо хүмүүс зөндөө мэдж байгаа. За энэс гадна бол одоо цаашид гэдэг удирдлагын академийн одоо шинжлэх ухааны доктор профессор цаашид багш бол одоо бас одоо энэ хаадын менежменттэй холбоотой бүтээл гаргаж ирсэн. За дорж багш манай академид дорж багш маань бол бас одоо энэ судалсан тэгээ түрүүнд хэлсэн Чингис хааны менежментийн нууцтай холбоотой асуудлаар одоо бичсэн бүтээл төр байгаа. За миний хувьд ч гэсэн бас бичсэн бүтээл байгаа. Тэгээд энэ дичлэл төр авсан байна. Тэгэхээр өмнө нь бол нэлээд хэд хэдэн удаа бичигдсэн. Тэгэхдээ энэ удаагийн одоо энэ Бат Отгоны бүтээл бол яг одоо манлайллын асуудлыг манлайллын одоо агуулга онол мөн чанар за тэгээд тэр зарчим шин чанарууд энэ бүгдийг одоо судлаад тэгээд яг одоо дагнан манлайллаар нь одоо ийм гайхамшигтай одоо хоёр бүтээл төрүүлсэн явдал нь бол талархаж байгаамаа. Би тэгэхээр өнөөдөр энд юу гэж онцлох гэж байна вэ гэхээр энэ хүн бол үнэхээр одоо хөдөлмөрч юм аа. Үнэхээр одоо мундаг одоо судалгааны арга зүйтэй юм аа. Тэгээд одоо энэ манлайллын одоо менежментийн онлын энэ чухал одоо хэсэг тэр болгон бас гүнзгий судалгадаа байгаа энэ хэсэг рүү ороод тэгээд энийг маш амжилттай сураад одоо эрдэм жилгийн бүтээл төрөвсний зэрэгцээгээр өнөөдөр 2 бат ном гаргаад одоо та бүхэн бидэнд одоо өргөн барьж байгаа бодлоо бол маш баяртай байна. Ингээд одоо Бат Отгондоо дахин баяр хүргээд цаашдын чинь эрдэм судлалын ажил их амжилт хүсье. Эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе баярлалаа.